Сайн байна уу сонсогчдоо. Таны санхүүгийн мэдлэг подкастцаа тавтай морил хост Ананжин байна. Хост Лавдлан байна. За энэ удаагийн дугаараараа бид хоёр хүмүн капиталын шилжилтийн талаар дэлгэрэнгүй танилцуулнаа. За тэгэхээр хүмүн капиталын шилжилт гэж юу юм бэ? За гадаадаар бол брэнд рейн гэж нэрлэдэг те. Аха. За тэгэхээр хүмүн капиталын шилжилтийг ойлгохын тулд эхлээд хэдүүлээ хүмүн капитал гэж яг юу юм бэ гэдэг тодорхойлъё. Одоо мэдлэг чадвар өндөртэй, ур чадвартай, за одоо эдийн засгийн үндснийг бий болгож чадах тэрхүү одоо хүн нөөцийг ерөөсө хүмүүн капитал гэдэг аа гэсэн. За тэгэхээр хүмүүн капиталын шилжилт гэхэлэр за магадгүй нэг газраас нөгөө газар руу тий нэг байгууллагаас нөгөө байгууллага руу за эсвэл нэг салбраас нөгөө салбар руу чих юм уу. За бүр том зургаараа бол нөгөө нэг улсаас нөгөө улс руу ерөөсө ингэдэг хүмүүн капитал буюу тэр нөгөө мэдлэг ур чадвар өндөртэй хүний нөөц маань шилжигдээд байна гэсэн. Тэгэхээр амьдрал дээр бол эн чинь айгүй тийм энгийн ойлголт шүү дээ тий. Ерөөсө Ерөөсөө нөгөө нэг Монголоос хүн Солонгос руу явж байгаатай л адилхан. Тэгээ Монгол ажил хийж байгаа тэргээ байлаад Солонгос руу явж байгаа чи чинь л ерөөсөө одоо хүмүүн капиталын шилжилт гэдгээр илэрхийлэгдэж болох гэдэг аахгүй юу? Тэгэхээр хүмүүн капиталын шилжилт дотроо өнөөдөр бид хоёр одоо юуг нь илүү дэлгэрэнгүй ярих вэ гэхээр энүүрэ дотроо ингээд за brain drain болон за brain gain гэсэн хоёр одоо хэлбэр хуваагдсан байдаг. За тэгэхээр тос бүртэн аваад үзье. За brain drain гэдэг нь одоо яг юу юм бэ? За нэг яг орчуулах юм бол одоо за хамгийн боломжит байдлаар бол тархины хорогдол гэж орчуулж болох аа. Тэгэхээр энэ тарх гэдэг үгээр өөрөө яг юуг төлөөлөд юм тэгэхээр нөгөөний мэдлэг ур чадвартай одоо мундаг хүний нөөц байгаа шүү дээ. Тэ хүмүүн капитал гэдэг байгаа. Тэ? Тэрийгээ бид нэр тарх гэдэг үгээр одоо илэрхийлээд байна гэсэн. Тэгэхээр тархины хорогдол гэдэг нь өөрөө юу вэ гэхээр одоо энэ шилжилт хөдөлгөөнөөс болоод тохон улсад хүмүүн капиталын дутагдал бий болох. Энэ нь цаашлаад одоо эдийн засгийн алдагдлыг бий болох. Тэр талаар илүү авч үзэж гэнэсэн. За тэгвэл эсвэргээр brain gain буюу одоо тархины олдсх юм уу тий? Одоо яг орчуулах юм бол тэгэхээр энэ нь өөрөө юу гэлэр хэлдэг юм тэгэхээр одоо энэ хүмүүн капиталын шилжилтээс үүдэлтэйгээр тухайн улсад бий болж болох эдийн засгийн одоо ашигтай үр дагавраад ашиг олдс. Тэгээ одоо илүү эрэг нөлөөлнө гэсэн үг. Тийм тэгэхээр яг уу манай улсаас жишээлбэл сая авсан жишээгээр бол Солонгос руу явж таа гэдэг. Гэхдээ хамгийн гол ойлгох хэвээр юм brain gain, brain drain гэж ярьж байгаа одоо тархины олц за нөгөө талаасаа тархины хорогдол гэдгээс бид нар юу ойлгох вэ гэхээр яг мэдлэг чадвартай хүмүүс гэдэг ааш тэ. Тэгэхээр сая одоо ярьж байгаа юм чинь яаж энэ одоо мэдлэг чадвартай хүмүүс нөөр нутг руу яваснараа манай улсад ашигтай байж болох юм бэ? Ашигтай болох юм бол тэр нь тархины олцонд болоод байна гэж байна. Тэгэхээр яг логикоороо хамгийн энгийнээр ойлгох юм бол өөр улс руу одоо илүү мэдлэг чадвар эзэмшгээд явсан одоо тэр мэдлэг чадвартай хүмүүс илүү одоо өөрсдийнхөө мэдлэг чадварыг сайжруулад за яг энгийн одоо жишээгээр бол гадаад руу явдаг оюутнууд байна л та тийм гадаад айгуу том том сургуулиудыг бол зориод явдаг. Тэгэхээр тэд нар маань өөрсдөө одоо мэдлэг чадварыг тгээд буцаад их орондоо ирээд одоо тэр мэдлэг чадвараа ашиглаад бүтээн байгуулалт бий болгоод их орондоо ашиг тустай зүйл хийх юм бол тэр нь одоо манай оронд тархины олдсон болж байна гэсэн үг тийм. Тийм тэгэхээр одоо л бид нар ингээл Монголоос цаа хүмүүс ингээ ажилласаа хараад Солонгос руу явж байгаа энэ төр гэл амирхи ярдэ шүү дээ тий. Гэтэ бид нар тэн дээр юун дээр нэлээ анхаарах вэ? Анхаарах хэрэгтэй вэ гэхээр яваатайгаа нь яг бас гол point нь бол биш. Тэгэхээр тэр хүмүүс тийж явснаар Монгол улсад эдийн засгийн хувьд ямар үр нөлөө авчирч байгаа юм бэ тий. Магадгүй яг үндэ эн чин одоо тархины олд буюу brain gain болгоч магадaltaй юм билүү тий. Тэр нөө магадгүй зарим явсан хүмүүс нь одоо илүү технологийн хувьд ч юм уу мэдээллийн хувьд ч юм уу илүү мундаг болоод буцаж ирэх юм бол эн чинь ингээд бас нөгөө талаараа одоо эдийн засгийн дүр ашигтай байдлыг авчрах боломж бас байгаа. Тэгэхээр энийг илүү нөгөө одоо эдийн засгийн талаас нь бид нар илүү сайн авч үзээд дүнлэлтэй санал зөвлөмж гаргах хэрэгтэй гэсэн үг тийм. За тэгвэл ер нь энэ хүмүүн капиталын шилжилт нь өөрөө дотор ямар төрлүүд байдгийг тэрийг илүү дэлгэн аваад үзээх үү? За сая ихэндээ бол ингээд товчоор бол ярьсан шүү дээ. Тэгэхээр бид хоёр өнөөдөр хамгийн энгийнээр бол яг газар зүйн хувьд хүмүүн капиталын шилжилт хийгцснээрээ ямар ямар үр ашигтай байдгөө за нөгөө талаас нь ямар гар цогцолтой байж болох уу гэдгийг өөрийн орны жишээ олон бусад одоо бусад энэ жишээн дээр илүү тайлбарлана. Гэхдээ өөр бас хоёр төрлийн хүмүүн капиталын шилжилт байж болно. Энэ нь бол арай жижиг одоо хүрээнд бол яригдана гэсэн үг. Эхнийх нь бол байгууллагын одоо шилжилт байна. Тэгэхээр өнөөдөр магадгүй нэг компанид ажиллаж байсан ажилчин маань одоо мэдлэг чадвартай байгаа штэ тий тухайн компанид тодорхой хэмжээнд бол туршлага хуримтлалцсан. За тэгээд тэр ажилтан маань өөр одоо компани руу шилжих юм бол тэр нь хүмүүн капиталын шилжилт болж байна. Энэ нь айгүй жижиг өрөөнд дэрэж байна. Тэг нөгөө талаасаа салбарын хувьд шилжилт хийж болตก.
секторын хувьд шилжилт хийж болдог гэж ярьж байгаа. Тэгэхээр өнөөдөр магадгүй санхүүгийн салбарт ажиллаж исэн хүмүүс байна. А нэг хэдэн жилийн дараа одоо салбараа солиод илүү барилга байгууламж ч юм өөр өөр салбар руу шилжих юм бол энэ нь бас нэг талаараа хүмүүн капиталын шилжилт болдго юм а гэж бол яригддаг бахны. Аха. Тэгэхээр хүмүүн капиталын шилжилтээр бас нэг анхаарч үзэх ёстой гэх юм уу нэг гол point нь болохоор одоо бүс нутгаар нь бид нар аваад үзэж алч нь одоо яг 200 гаруй улсууд тэр бүрчлээ ингээд ахаас илүү тэгэр бид нар зааг одоо бүх улсуудаа хөгжиж буй болон хөгжингүү гэдээ ангилаад аваад үзэл та. Тэгвэл аль улсад энэ нь өөрөө илүүх ингээд одоо өндөр өрнөлөөтэй тий? Аль улс нь бодлогын хүрээнд энийг ингээд маш одоо чухалчилж авч үзэх хэрэгтэй юм бэ хэм бол нөгөө хөгжингүү альтын хөгжсөн том гүрнүүдээс илүүтэйгээр хөгжиж буй орнууд бол энэ талаар айгүй тийм зөв зохистой байдлаар бодлогын хүрээнд авч үзэх хэрэгтэй байт юм аа л та. За яг тэгвэл за яг цөөн статистиктэй танилцаад үзэх юм бол за 1999 оноос өмнө ер нь аль хүмүүн капиталын шилжилт ямар байсан бэ? Тэгээ аль улсуудад илүү хажуулагдчихсэн гэд одоо статистик байдаг л та. Тэгэхээр тэндээс ингээд хараад үзэх юм бол за ер нь аль яг нөгөө хөгжиж байгаа улсууд те одоо өөрөөр хэлбэл нөгөө орлого багатай улсуудад илүү их юм хүмүүн капиталын шилжилт хийгдсэн байдаг. Тэг илүү гарах хурцл нь их байгаад байдаг. Тэгээ тэндээс яг нөгөө гарсан хүмүүсийг ингээд мэрэгжлийн зэргээр нь ингээд хараад үзэх юм бол за хамгийн бага орлоготой улсаас гарч явсан хүмүүсийн тэг хүмүүн капиталын шилжилтийн 88% нь ерөөсөө нөгөө коллежийн зэрэгтэй хүмүүс гар авцсан байна. Тэгэхээр үлдсэн 12% нь болохоор коллежийн бус тэ одоо мэрэгжлийн хувьд арай доогуур зэрэгтэй. Одоо бүрэн дүнд боловсролын зэрэгтэй ч юм уу. Тимэр хүмүүс байсан байна. А тэгвэл энийг эсрэгээрээ одоо өндөр орлоготой за дунд олон дундаас дээш орлоготой улсуудад энэ пропорц нь ямар байсан бэ гэд хараад үзэхээр ингээд 40-50% за 44-56% гэд яваад өчтдөг. Өөрөөр хэлбэл нөгөө гарч явж байгаа урсгалаас тэр дотроос коллежийн зэрэгтэй, коллеж олон түнэс дээш тийм мэрэгжлийн зэрэгтэй хүмүүс гарч явах нь хайрцангуй буураад эхэлчихэж байгаа гэсэн. Тэгэхээр энэ нь өөрөө тухайн улсын орлого, тухайн улсын эдийн засгийн хөгжил, өсөлтийн потенциалтай бол нэг толботой болоод явчихж байгаа. Тэг ер нь бол яг одоо хүмүүн капиталын шилжилтийг хамгийн оновчтой байлгах одоо хоёр өртөч нөхцөл гэж бол байдаг юм байна л да. Тэгэхээр нэгдүгээр талхаар тухайн улсын одоо эдийн засгийн өсөлт нь бол бага байх хэрэгтэй гэж байгаа. Одоо хөгжсөн байдал нь бага байх хэрэгтэй. За тэр нь ямар хэмжээнд байх хэрэгтэй вэ гэхээр нөгөө мундаг мэрэгжил эзэмшсэн хүмүүс нь одоо за би өөр улсад очиод би ажиллал сурал билүү мэдлэг авах юм байна гэдэг тэр хүн тийм мотивацыг төрүүлэх хэмжээнд жоохон хөгжлийн хувьд доогуур байх хэрэгтэй юм байна. Гэхдээ хоёр дахь нөхцөл нь маш чухал. Энэ юу вэ гэхээр тэр явсан хүмүүс маань буцаж ирэхэд шаардлагатай хэмжээнд тодорхой хэмжээнд бас хөгжсөн байх хэрэгтэй гинэ. Тэгэхээр хөгжлийн хувьд одоо хит ядуу буурай орнуудад ал нөгөө хүмүүс нь гарч яваад буцаж ирэх тийм хүсэлхүү болчтой юм байл та ер нь л. Тэгэхээр нөгөө очисон газартаа илүү их ингээд амьдралын одоо илүү тий оновчтой боломжтой хэм маягтай байгаад байгаа та илүү одоо тассан ч юм уу тий темир хүйдэг. Одоо буцаад яг төрлөх их орнд руугаа ирэх тэр магадлал нь олдуураад явчихдээ. Тэгэхээр яг одоо улсын хувьд за бодлогын төвшөнд бол яг энэ эдийн засгийн хөгжлийг ямар төвшөнд оновчтой байлгах вэ тий? Ер нь л яг энэ гол хүмүүн капиталыг эзэлж байгаа хүний нөөц нь яг одоо ямар одоо орчин хүлээж байгаа юм. Явахдаа ч тэр буцаад ирэхдээ ч тэр тий? Тэрийг илүү анхаарах хэрэгтэй болов уу гэж асарч байгаа. За тэгэхээр сая бол яг илүү дэлгэрэнгүй болов танилцууллаа. Тэгэхээр одоо тоон статистик дээр ямар байдгийг даа ялангуяа манай улсын хувьд айгүй олон иргэд гатагшаа гараад байна. Одоо ингээд Монголтөө үлдэх хүн байхгүй боллоо. Одоо даа ялангуяа оюутан залуус бол зүгээр л нэг гатагшаа сурах тийм одоо зөрчлөгтэй болчихье гэсэн тийм ярианууд айгүй их гараад байгаа. Тэгэхээр Монголоос ингээд хүмүүс гараад байгаа юм шиг бол ойлголт өгч байна. Гэтэ энэ нь яг олон улсад бол энэ бол индексэдэг тэр тоогоороо Монголоос бусад улстай харьцуулахад яг хаана явж байна гэдгийг хоёлаа ярилцъя. За тэгэхээр олон улсад бол хүмүүн капиталын индекс одоо шилжилтийн индекс гэдэг зүйл бол байдаг. За тэр нь бол яг 10 оноо авах юм бол маш олон хүн бол 1-10 онооны хооронд дүгндэг байх нь л тээ. Тэгэхээр 10 оноо авах юм бол маш олон хүн гарч ийна. Тэгэхээр 10 оноо авч байгаа улс маань бол айгүй иргэд нь бол гадагшаа маш их одоо чиглэлсэн урсгал ихтэй байна гэдэг гэж бол ойлгож олно. За тэгээд цаашлаад 0-10. Тэгэхээр 0 хүртэл болоод ерөөсөө тэр орноос бол
эрэгт нь бол дөрөвдгүн байна, гартгүн байна, өөр улсыг бол зөрдгүн байна гэж ойлгох хэрэгтэй. За тэгэхээр энэ улсууд одоо энэ индексийн үзүүлэлтээр бол Монгол улс 22 оны байдлаа 4.3 он авсан байна. За энэ үзүүлэлт нь бол одоо энэ индексээр үнэлэгддэг нийт 177 орны одоо 124-т нь бичигдэж байна гэсэн үг. Тэгэхээр нийт бичигдэх юм бол айгүй их хүмүүс гардаг а гэж ойлгох хэрэгтэй. За тэгэхээр 124 гэхээр бусад улстай харьцуулахад харьцангуй бас Монгол хүмүүсийн гадагшаа гарах урсгал харьцангуй бас бага байна гэдэг бол харж болохоор байна. Гэхдээ хамгийн гол нь энэ индексийн дүн нь бол жил ирэх тусам Монгол улс төсөөд байгаа юм байна. За одоо хэдэн 22 онд бол 177 орноос 124-т бичигдэж байгаа ч гэсэндээ энэ тоо бол 16 оноос хойш энэ индексийн маань үнэлгээ тасралтгүй өссөн байна. За 16 онд 3 гэж үнэлэгдсэн байна. 17 онд 3.3. За тэгээд тасралтгүй өссөөр хагаад 22 оны байдал 4.3 болсон байна. Тэгэхээр яг 16 оноос хойшоо монголчуудын бол гарах урсгал бол хүмүүн капиталын шилжилт буюу манай Монгол улсын мэдлэг чадвартай хүмүүс гадагшаа гарч байгаа урсгал нь айгүй өсөөд байгаа юм байна гэдгийг бол харж болохоор байна. За тэгээд сонирхолтой баримт нь гэх юм бол энэ одоо индексийн үзүүлэлт дээр 10 оноо бүр авдаг болс байдаг юм байна. За тэгэхээр тэр нь бол Самаа улс байна. Самаа тий. Энэ бол ингээ арал ормоо шүү дээ тий. Тэгэхээр яагаад энэ улсаас хүмүүс гараад идэг гэхээр айгүй их өвчнтэй байдгийм байна л да. Өвчин зовлон айгүй их гардаг. Тийм учраас бол бас нэг талаараа газар зүйн байршлын одоо тутагталтай талаас болоод хүмүүс бол айгүй гардаг тийм үзэгдэл байдгийм байна. За энэ одоо индексийн үнэлгээгээр айгүй тийм бага оноо авдаг. Тэгээ гадагшаа хүмүүс айгүй бага гардаг болсон нь бол Австрал байна. Тэгэхээр Австрал руу мэдээж иргэд бол очиж зорж бол орохыг хүсдэг. Тэгэхээр Австралиас бол бас гарах сонирхолтой иргэдийн тань айгүй бага байд юм байна гэж л харж болохоор байна. Тэгэхээр хэдий манай Монгол улсаас одоо айгүй гайгүй тоондоо бичгтээ 124-т ороод тэгэхээр гадагшаа гарч байгаа иргэдийн та бага бага мэд боловч хамгийн гол нь одоо сүүлийн жилүүдийн одоо энэ индекс бол харьцангуй өсөөд яваад байгаа учраас одоо энэ тоо нэмэгдээд байгаа юм байна. Гадагшаа хүмүүс их гараад байгаа юм байна гэдгийг бол харж болохоор байна. За тэгэхээр хоёлаа одоо тэгвэл ингээд гадагшаа гарах урсгал нь одоо хүмүүн капиталын шилжилт айгүй их байснараа яг ямар ямар давуу тал байд энэ нөгөө талаас ямар ямар сул тал байд энэ. За хамгийн гол нь яагаад хүмүүс гадагшаа одоо гараад идэх юм бэ гэдэг талаар одоо хоёлаа ярилцъя. Аа. За тэгэхээр магадгүй сул талын төрүүлээд ярьсан дээр ах тийм. Бид нар бол илүү сул талын айгүй сайн мэддэг байх гэж би бодож байна. За тэгэхээр ерөнхийдөө яг би 3 гол сул талын эн дээр илүү онцлоод хэлье гэж бодлоо. За тэгэхээр нэгдүгээрт энэ нь өөрөө ингээд олон улсад тэгш бус байдлыг үүсгэдэг юм байна. Чи яалтчгүй ингээд за зүгээр ингээд hypothetically жишээ болгоод бодоод үзье л да тий. Зайлшгүй улсад амар мундаг 10 хүнтэй л байж л тий. Тэгсэн чинь нэг улсаас ингээд за 2 мундаг хүн нь гараад өөр нэг улс руу орчихлоо. Тий? Гарсан улсад ингээд 8 мундаг хүн үлдчихэв. Нөгөө очисон улсад 12 мундаг хүн ингээд үлдчихлээ. Одоо мундаг гэдэг нөгөө л нэг мэрэгжлийн тэрхтээ тийм ингээл хойлох нь ярьж байгаа тал хатартаа одоо хэрэг гэж хэлээд байгаа юм байна шүү дээ. Тэгвэл энэ нь өөрөө ингээд тэр хоёр улсын хооронд амар өөр ялгааг бий болгочихж байгаа шүү дээ. Нэг нь ингээд хүмүүн капиталаар баг болоод ирчихэж байна. Нөгөө нь хүмүүн капиталаар их болоод ирчихэж байна. Хэдий ингээд яг одоогийн нөхцөл тэр хоёр улсын одоо шинж чанар нь яг ижилхэн байгаа ч гэсэн мэдээж хүмүүн капитал их байгаа улс нь цааш төвжих боломж нь их байна шүү дээ тийм. Тэгэхээр энэ өөрөө ингээд их талаар юм одоо хэдий ингээд ижлэгийн шин чанартай улсад байж болох ч гэсэн цаашлаад урт хугацаанд ингээд олон улсын тэгш бус байдлыг үүсгэдэг юм улс хооронд. Энэ нь бол мэдээж урт хугацаанд маш их өрнөлөөг үзүүлж болох бас томоохон сул тал. За хоёрдугаар нь юу байж болох вэ гэхээр энэ нь өөрөө одоо улсуудын хооронд технологийн одоо гэп буюу одоо тийм технологийн одоо зөрүү бий болгох. Тэгэхээр энэ бас сүүлийн үеийнхүүд бол илүү их ажиглагдаж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр бас л яг түрүүний хэлсэнчлэн нөгөө хүмүүн капитал ихтэй одоо чадварлаг, ур чадвартай, мэдлэг мэдээлэлтэй хүмүүс байгаа улсуудын технологийн хөгжил нь ингээд хөгжих хурд нь асан хурдтай болоод ирч тийм ээ. Эсвэргээр нөгөө нэг хүмүүс нь гараад явцсан улсынх бол технологийн хөгжил нь ингээд сулраад эхэлчихдэг. Энэ бас ингээд урт хугацаанд айгүй одоо томоохон өөрчлөлтийг томоохон үр дагаврыг гаргаж болох нэг том сул тал гэж бас хэлээд таарч тий. За тэгэхээр тэгвэл урт хугацаанд нэг юм өөрчлөлтүүд байгаа юм байна. Тэгвэл богино хугацаанд юу байж болох гэдэг илүү хараад үзэх юм бол за шууд тухайн улсын сангийн бодлоготой холбогдоод ирчихнэ.
Энэ бас аягүй сонирхолтой байт. Энийг бас хүн болгоо яг ингэж боддгоо байх гэж би бодож байна. Тэгэхээр сангийн бодлоготой яаж холбогдож байна гэхээр за тэр хүн чинь Монголд ингээд ажиллаж байсан баг тий магадгүй мэрэгчлэр ажилласан баг. Одоо сангийн салбарт ч юм уу эмнэлгийн салбарт ч юм уу ажиллаж байгаа. За ажиллаж байгаа тэр аваад цалин хөлснөөс нь за улсаас ингээд за татвар сутгаад авлаа. Тэр чинь ингээд татврын орлого болоод улсын хувьд ингээд орлогын их биш гэсэн ингээд тодорхой хэсэг бүрдүүлээд явж байгаа байхгүй тий. Тэр их хэмжээний ингээд хүмүүс гараад явчих чинь гэдэг чинь тэр хүмүүс чинь өөрсдөө ингээд за коллежоос дээш зэрэгтэй тий. Одоо мэрэгчлийн ур чадвартай. Тэгэхээр одоо дундчтай харьцуулахад бас харьцангуй өндөр цалин авах боломжтой хэсэг байгаа байхгүй. Тэгэхээр тэднээс авах татврын орлого ингээд шууд буураад эхэлчих чинь гэсэн. Тэгэхээр энэ бол урт хугацаанд төлтөөнөр шууд яг богино олон дунд хугацаанд эхлээд тухайн улсын эдийн засгийн орлого тэгээ том үзүүлэлтүүдэд шууд нөлөөлөх боломжтой бас сүүлийн орлого чуулж байгаа гэсэн. Тийм. Тэгэхээр энэ мэтчлэн сул тал бол байдаг юм байна. Тэгэхээр за би бол сайн ингээд яг одоо болохгүй гэсэн үнцгээс нь бол харчлаа шүү дээ. Түл эсрэгээр хойлоо яг ямар даваа тал байдаг энэ өөрөө одоо ямар өгөөжийг үр ашгийг эдийн засгт авчрах боломжтой юм бэ гэдгийг авчиж үзье. За тэгээд тэгэхээр хоёлаа яг подкастынхаа эхэнд бол айгүй тийм товчоор бол дурцсан. За тэгэхээр тархины олз гэдэг бол үзүүлэлт байдаг шүү дээ тий. Тэгэхээр яг тархины олз болж байгаа гэдэг нь айгүй тийм даваа тал нь болт юм байна л да. Товчоор бол яг одоо гадагшаага чиглэсэн урсгал нь одоо мэдлэг чадвар эзэмшгээд одоо хүмүүс гадагшаага олуулсыг зориод хүмүүн капиталын шилжилт хийж байгаа тохиолдолд буцаж ирж байгаа гэдэг одоо баримт маань одоо тэр мэдлийн олзон болж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ харьцангуй одоо ашигтай за цаашлаад үр ашигийг нь бол өгдөгөө гэж бол ойлгож байна. Тэгэхээр товчгондоо бол хамгийн гол үр ашиг болж байгаа зүйл маань одоо хүмүүс бол гараад явж болно. Одоо мэдлэг чадвар эзэмшгээд гарч болно. Өөр улсыг одоо өөр улсаас сурах гад гарч болно. Хамгийн гол нь тэнцэнэ тодорхой хэмжээнд одоо мэдлэг чадвараа эзэмшээд буцаад их орондоо хүрээд ирэх юм бол энэ нь хүмүүн капиталын шилжилт маань ашиг тустай байсан юм а гэдгийг бол харуулж болох нэг үзүүлэлт болж байгаа байхгүй. Тэгэхээр айгаа олон төрлийн ашигтай байж болно. Гэхдээ тэр одоо үр ашигтай байж байгаа хамгийн гол суурь нөхцөл нь буцаж ирэхтэй л байгаа гэсэн. Тэгэхээр одоо сая хоёлаа бол ямар ямар асуудалтай байж болох юм. Энэ улстай одоо нөө хүмүүс маань гарсан тохиолдол буцаж ирэхгүй тохиолдолд яах юм бэ гэдгийг нь бол ирсэн шүү дээ тийм. Тэгэхээр Монголд яг үнэхээр буцаж ирэхгүй та хүмүүсийн тоон хэд байгаа юм бэ гэдгийг хоёлаа одоо яг топ баримттай нь бол харж үзье. Тэгэхээр яг одоо буцаж ирэхгүй байгаа гэдэг нь бол 100% яг манай Монгол улсын хувьд бол хүмүүн капиталын шилжилт хийгдснээрээ одоо нөгөө тархины хорогдол нь болсон тийм одоо тоо статистик ямар байна вэ гэдгийг бол харъя. За тэгэхээр 2016 онд байнга оршин суух буюу одоо гадаад руу зорж байгаа зориод очоод тэмцэнэ байнга оршин суух одоо тийм харьяалал авцсан хүмүүсийн тоо нь 11950 цай бараг 960 авцаа гэхээр за ойролцоогоор 12000 хүн байжээ. За тэгээд энэ тоо 17 18 19 онд бол харьцангуй ингээ өсөх хандлагатай байж байгаа. 19 онд 19500 за 470 авцаа болсон. Тэгэхэд 2021 онд нөгөө ковид гарсан та холбоотойгоор хүмүүсийн гадагшаа гарах урсгал бол айгүй бага байсан байна. 20 онд жишээлбэл 3514, за 21 онд 4687 гэх мэтчилэн байсан. За тэгээ 22 онд хэд болсон гэж. За анх бол 2016 он буюу яг ойролцоогоор нэг 7 жилийн өмнө бол энэ тоо 11000 за 12000 хавцаа байсан. За тэгээд 22 онд хэд болсон бэ гэхээр энэ тоо ойролцоогоор 8 дахин өссөн үзэлтэй болсон буюу 93500 хүн байнга оршин суух харьяалалаа өөр нутаг төсгөрөд авсан байна гэж болохоо. Вау, энэ бол бас амар том өрчлөлт шүү дээ. Тийм. Тэгэхээр яг хөө мэдээж ковидын нөлөө байгаа 12000 хүн бол яг өмнөх одоо тоост за 20000 хүн 2021 онд гарах байсан чинь 34000 хүн гарсан байна. Тэгэхээр нэг ойролцоогоор 78000 жотоод 12000 хүн гарчээ одоо чадаагүй байна ковидын нөлөөөр гэж ботход 93000-ыг бол хэзээ ч гүсэхгүй байхгүй. Тэгэхээр 93000-аас ойролцоогоор нэг магадгүй нэг 12000 хасах юм бол 80000 хүний тоо одоо ковидын нөлөөг хасаад бол ойлгож болохоор байгаа байхгүй. Тэгэхээр 22 онд энэ тоо айгүй их өндөр өсөөд 93500 болсон байна. Маш гинтийн хурдан хугацаанд их хэмжээгээр бүр асар хэмжээгээр Яагаад ингэж өссөн шалтгааныг бол хүмүүс бол ковидтэй холбож бол тайлбарлсан. Гэхдээ 93500 хүн болтлоо яагаад өссөн бэ гэдэг бол айгүй сонирхолтой асуулт болоод байна. Тэгэхээр манай одоо нэг одоо харамсалтай мэдэн.
манай Монголын мэдлэг чадвартай хүмүүс бол бас гадагшаа гарах хүсэл нь их байна. Тэгээ хамгийн гол нь ингээ гадагшаа гарч байгаа хүмүүн капиталын шилжилт их байснараа уг нь бол буцаж ирсэн бол тэр маань тархины олц болж болно. Гэхдээ энэ нь бол буцаж ирэхгүй баян горшин суух тийм харьяалал аваад байгаа учраас тархины бол хорогдол бий болж байгаа бодит жишээнд тоон статистик мэдээлэлээр үндэслээд харуулхад юм байна. Аха. Тэгэл аха. Хойло тэгвэл яг гол шалтгаанууд нь ер нь зөвхөн Монгол хэлтэх үү? Ер нь яг яа гэх хүмүүс гарч яваад дий. Тэрийг бас нэг айгүй цөөхөн хүчин зүйлээр тайлбарлах гэдэг үү, тий. Тий. За тэгэхээр эхнийх нь бол айгүй ойлгомжтой гэх юм бол эдийн засгийн боломжууд байна л та. Ялцдаггүй одоо ингээд манай Монголд бол цалин бага байна, тий. Бусад орнуудыг бол зэрэг шалтгаан их байна. Гэхдээ ингээд гадагшаа гарсан хүмүүс яг үнэхээр мэрэгчлэр ажилтгүй гэвэл үгүй гадаг. Аха. Яг цалингаас зөвхөн цалинг бодоод гадагшаа гарсан хүмүүс яг үнэндээ өөр улсад ингээ хар ажил хийж байгаа тохиолдол бол айгүй их байна. Энэ бол айгүй харамсалтай. Гэхдээ тэр хүмүүсийг бол буруут харах байхгүй шүү дээ, тий. Үнэхээр цалин бага гэр орноо тэжээж чадахгүй хүмүүс одоо гадагшаа за одоо би мэдлэгтэй чадвартай хүн ч гэсэн тий гадагшаа одоо гараад хар ажил хийсэн ч явах тий гэсэн тийм нөхцөл байдал байна. Яг л тэр хар ажил хийгээд авах цалин нь Монголд мэрэгчлэрээ илүү ажиллаад авах цалингаас өндөр байгаа шүү дээ, тий. Тий. Тэгэхээр энэ бол хамгийн том шалтгаан боёо эдийн засгийн тэм хүчин зүйлийн шалтгаан бол хүмүүс гадагшаа гарах хурцгал их байхад хийх нөлөөлдөг байх нь. За эдийн засгийн одоо боломж гэдэгтэр ганц одоо цалин биш, нөгөө талаараа яг амьдрах одоо амжиргааны төвшингийн одоо байгаа байдал нь гэдэг нь бол бас мөн орж ирж байна. За нийт талаас амжиргааны одоо төвшин гэдэг нь хаана амьдарч байгаа юм, ямар байр орон сууцд амьдарч байгаа гэдэг нөлөөлөл, нөгөө талаас хамгийн чухал үзүүлэлт нь эрүүл мэндийн одоо орчин хэр юм бэ? Одоо би өвчин тосон тохиолдолд яг эрүүл мэндийн үйлчлэгээ сайн авч чадчихна уу? За одоо Монголын жишээн дээр бол бид нэр айгүй тодорхой мэдэн шүү дээ. Энэ бол айгүй тутагталтай байдаг, тий. Тэгэхээр энэ бол хамгийн том гадагшаа гарч байгаа одоо урсгал их байгаа гэх шалтгаан, эхний шалтгаан байна. За нөгөө талаасаа хоёр дахь шалтгаан юу вэ гэхээр улс төрийн одоо докторгүй байдал бий болох юм бол хүмүүс гадагшаа их гартаг юм байна. За Монголч ч гэсэндээ энэ айгүй тодорхой байдаг. Бид нэр юун дээр харж болох вэ гэхээр өнөөдөр гарсан хувь одоо бизнес эрхэлж байгаа хүн байлаа гэж бодъё, тий. Тэр хүний одоо өнөөдөр гарсан хувь өөр нэг одоо улс төрийн нам гарсан тохиолдолд айгүй хурд өөрчлөгддөг тийм зүйл байгаад байгаа. Гэхдээ сүүлийн үед одоо энэ хуулийг авч хаяа гэсэн тийм бас мөн ярианд гарч байгаа энэ батлагдчихж байгаа ч бас одоо тохиолдолд байна. Тэгэхээр бас улс төрийн бол доктортой байдлыг бий болгохын тулд хийгдэж байгаа ажлууд бол байна. Гэхдээ л одоо хүртэл бас улс төрийн докторгүй байдал байгааг бид нар бол мэдэж болно. Тодорхой хэмжээнд арга хэмжээ авагдаж байна. Гэхдээ энэ нь одоо улс төрийн докторгүй байдал бий байгаа би маа одоо болоод байгаа нь гадагшаа одоо гарч байгаа хүмүүсийн урсгал их байгаа нэг мөн томоохон шалтгаан байна гэдгийг бол харж болохоор байна. За хамгийн сүүлийнх нь шалтгаан гэвэл энэ бол Монгол тарцсангуй гайгүй болов гэж бас хараад байна. Бусад улсд бол айгүй их байдаг ч гэдэг тийм. За одоо шашин шүтлэг, за тэгээд хүйсээр нь ялгаад байдаг тийм асуудлаас болж хүмүүсийн асуудал байна. Тэгэхээр одоо бидний одоо мэдхээр бол яг улсууд байж тээ одоо Пакистан одоо яг эмэгтэй хүний эрхийг бол айгүй их зөрчдөг. За Пакистан бол ингээд дайнтай орно тий. Мэдээж яг эмэгтэй хүний яг эрхийг зөрчсөн айгүй тийм үлцэгдэл байдаг. За энэ нь одоо нөө тэр эмэгтэйчүүд манд гадагшаа гарах хурцлал нэх байх бол нэг шалтгаан болตก байх нэ гэдэг бол харж олно. За шашин шүтлгээр нь мөн ялхсан тийм бол зөв байдаг ахан. За энэ нь бол Монголд бол тарцсангүй арга айгүй. Тэгэхээр ихний хоёр шалтгаан буюу улс төрийн одоо докторгүй байдал, за нөгөө талаас эдийн засгийн боломж айгүй ховор хомс байгаа гэдэг нь хүмүүс гадагшаа гарах хурцлал одоо жил ирэх тусам ихсээд байгаа. За 22 оны эцсийн байдлаар сая хэллээ те 93,000 гарын хүн бол гадагшаа гарсан байна гэдэг бол хойлоо ярьсан. Аа. За тэгэхээр одоо хойлоо өөр одоо орны жишээн дээр ярья. За тэгэхээр айгуу сонирхолтой яг энэ одоо тархины хомс хорогдол бий болох бас үйл явц нь яг тархины олц болсон ямар болсон жишээ байна гэдэг хойлоо ярья те. Аа тэгэхээр бас айгуу олон усууд гэдэг юм байна. За ер нь бол энэ нь ялцчгүй ингээд одоо цөөхөн улсад ажиглагддаг үзүүлэлт гэхээс илүүтэйгээр одоо ер нь л ингээд улсууд ингээд цаг хугацааны тодорхой үе шатуудад brain drain болон brain gain-ийг ингээд ерөөхдөө одоо бий болоод л явж байгаа юм байна л да. Тэгвэл яг бидний би яг өөрсдийнхөө илүү мэддэг илүү сонирхолтой халуун гэх Тайван улсын жишээг авч үзье гэж бодлаа. Тэгэхээр Тайванд ер нь яг юм brain drain, brain gain болж хувирсан айгуу тийм классик жишээнүүдийн нэг гэж авч үзсэн юм байна л да. За тэгэхээр юу болсон бэ гэхээр
За ер нь бол тухайн улс чинь одоо 1900-аад оны сүүл үеэр те 20-р зууны үед бол одоо бас нөгөө хөгжлийн хүчин төрөө явж байсан шүү дээ. Тэгэхээр тэр үед бол мэдээж засгийн газрын зүгээс бол ингээд тэр одоо хүмүүн капитал одоо мэдээж ингээд гарахгүй тул те хэмжээгээр ингээд гарах урсгалыг нь хаахын тулд тодорхой ингээд одоо хаалтууд одоо хоригуу те хязгаарлалтуудыг бол ингээд бодлого хүрээнд авч хэрэгжүүлж байсан. Гэхдээ яг тухайн улсаас бол ингээд brain drain бол хийгдээд гараад явцсан байгаа та. Тэгээд статистик ингээд хараад үзэх юм бол ингээд 1970-аад болон 1980-аад оны үед л хор одоо Тайваны за коллежийг төгссөн төгсөгч нарын за одоо 20 орчим хувь нь л ингээд гадаадд очиж сурсан байна. За тэгэнгүүт 79 оны үед ерөөсөө одоо энэ brain drain буюу тархины хорогдлын хамгийн одоо оргил дээр байсан үе гэж байгаа. Нөгөө 20% чинь зөвхөн 8% нь буцаж ирсэн. Тэгэхээр үлдсэн 12% нь нөгөө очисон газартаа сурсан газартаа үлдсэн гэсэн үг тийм буцаж ирэхгүй. За тэгээ хамгийн сонирхолтой нь 1980 болон 1990-аад онд энэ үзэгдэл нь ингээд эсрэгээрээ өөрчлөгдөж эхэлсэн. За өөрөөр хэлэх юм бол яг тухайн үед бол бүр ингээд гадагшаа явсан оюутнууд тийм 33% нь буцаж ирсэн байгаа. Буцаад нөгөө Тайван руу зүглэх одоо тархины орох урсгал гэх юм уу тийм. Энэ нь өөрөө ингээд нөгөө тархины олзыг бий болгоод эхэлчихэж байгаа. Энэ айгу ер нь айгу сонирхолтой жишээ. Энд чинь бас айгу хурд хугацаанд ингээд ороод ирчихэж байна тийм улс руугаа. Тэгэхээр энэ үед энэ ер нь яад юм болсон юм. Тэгээ яад буцаад ингээд оюутнууд нь хүрээд ирэв гэхэлэр ер нь бол түүхэн айгу сонирхолтой. Тэгэхээр тухайн улс бол ерөөсөө яг за миний урс судалснаар бол ингээд ерөөсөө буруутгах хэс илүү зүгээр л хөгжлийн нэг үе шатнд байсан гэж тайлбарлахаар юм уу. Тэгэхээр яг тухайн үед бол ингээд тухайн улс нь өөрөө нөгөө суур боловсрал дээр маш их анхаардаг байсан. Бүрэн дунд боловсрал те баг боловсрал. Тэн дээр бол ингээд ерөөсө боловсралтын зарцуулалтуудыг маш их хэрэгтэй байсан. Зүгээр тэр үед ингээд ялтчгүй одоо хөгжиж явсан улс те багаас нь суураас нь эхлээд засж исэн болохоор нөгөө коллежийн төвшөндөө илүү нөгөө агсан төвшний мэдлэгийн хүрээнд ингээд одоо боловсралтын төвшөнд хараахан одоо ижил хэмжээнд сайн анхаарал хандуулж чадаагүй юм аа тийм. Тэгээд ялц ч нөгөө төгсөж байгаа оюутнуудын хувьд бол ингээд илүү дээр сонголт нь гадагшаа явж сурах байгаад байна. За тэгвэл яагаад энэ хүмүүс буцаж ирвээ? Тэднийг буцаж ирэхэд нь юу илүү нөлөөлвө гэхээр тухайн үед болохоор 1980-аад 1990-аад оны үеэс болохоор 50-ийн газраас ерөөсөө юм одоо өндөр түвшинтэй ингээд мэржил эзэмшээд ирсэн юм ур чадвар сайтай хүмүүсийн community буюу нийгэмлэгийг ингээд асар өргөн хүрээнд одоо би болгож исэн байгаа та. Тэнгүүт эн чинь ингээд эхнээсээ эхлээд ингээд за одоо магадгүй чибит хоёр ингээд айгуу тийм өндөр одоо мэрэгшил эзэмшсэн айгуу тийм ур чадвар сайтай их орондоо хувь нэмэр оруулах хүмүүс байлаач тад хоёлаа тэр ингээд нийгэмлэгт орохыг айгуу хүсээд буцаад 50 руу гарч ийна л гэсэн юм байна. Тэр нийгэмлэг ингээд би болсон тэр агсан түвшний мэдлэгтэй ур чадвартай хүмүүсээ ингээд харах өнцгөн ингээд илүү дээшлээ дээрч тийм боловсруулын үдчсэн илүү ингээд одоо дэмжих зүйлсийг бодлого хүрээнд илүү хавч хэрэгжүүлж байна. Энэ бол ингээд буцаад их орондоо ирээд ингээд буцаар үргэлжлүүлж ингээд ажиллаа хийгээ сураад амьдрах боломж нь бол ингээд илүү ингээд сайжирч өгч байгаа. Айгуу даа тал болж байгаа. Тэгээ ерөөсөө ингээд буцааж ирэх ин тохиол нь бас ингээд ихсээд ирчихэж байгаа. Шинжлэлт хийгдсэн байна шүү дээ тий. Тий, шинжлэлт хийсэл магадгүй илүү засан сайжруулалт дэвшилтчих юм а тий. Тэгж ойлгож болох аа. Тэгээд ерөөсөө Тайваны жишээнээс яг юу харах хэрэгтэй вэ гэхээр за хүмүүс ингээд гараад явчлаа гэж бодъё тий. Гарцсан хүмүүсийг бид нар одоо угаасаа яах юм бэ тий. Энэ хүмүүс чинь гараад явчлааш. Тэгэхээр бид нар хүмүүс гараад явчлаа гэж бодоход тэр хүмүүс карталаа яаж буцааж татах уу гэдгийг амар сонирхолтой хэрэгтэй болж байгаа гэсэн. Нэгд гараад явсан хүмүүсийг бид нар шууд ингээд чи яг одоо ирэх гэж чадахгүй тий. Хамгийн гол нь тэр хүмүүсийг хөшүүрэгдэх юм хэрэгтэй. Гэхдээ энэ нь ингээд тий. Ганц хоёрхан хүнийг хөшүүрүүдэж авчихаас илүү mass return буюу массаар нь олноор нь ингэж буцааж авчрах тийм хөшүүр хэрэгтэй. Тэгэхээр 50 жишээн дээр бол ингээд яг тэр хүнд тэр хүмүүс ямар ирэл хэрэгцээ байсан энэ ойлгоод ингээд буцаад авчрах нэг замыг нь засаад өчсөж байгаа хэрэг тийм. Тэгэхээр Монголд ч гэсэн мөн адил одоо нэгд гараад явсан хүмүүсийг бид нар одоо илүү сайн мэрэгжил эзэмшээ тий. Илүү одоо туршлагатай болоод илүү чадварлаг болоод за гэхдээ хамгийн гол нь буцаагаад яг тэр гарсан хүмүүсээ олноор нь буцааж авчрах тэр нэг бодлого хүрээнд шийдэл бол хэрэгтэй байгаа шүү. Тэр хүмүүс яг Монголд ирэхин тулд яг тэр хүмүүст ямар хөшүүр хэрэгтэй нэ? Ямар ирэл хэрэгцээ хамгийн чухал байна? Тэрийг ойлгоод одоо тэрийг нэлээд авч хэрэгжүүлэх байдлаар харах хэрэгтэй гэж байна. Тэр нь яг ингээд дүгнэж тарах юм бол бид нарт яг
бодлогын хүрээнд ерөөсөө хоёр төрлийн одоо арга хэмжээ авах хэрэгтэй. Нэгдүгээр зүйл бол бид нар эхнээс нь эхлээд гарах хурцлалыг аль болох одоо баг гэхээс илүү одоо оновчтой төвшөнд ялах. Мэдээж гаргаа зарим хүмүүсээ сургах хэрэгтэй тий. Гадны туршлагыг илүү сайн ингээд хөгжөлтэй байгаа орны туршлагыг бид нар мэдрэх хэрэгтэй. Гэтэ нэг бид нар яг оптимал буюу оновчтой төвшөнд байлгах хэрэгтэй гэж байгаа. Тэгээ хоёрдугаар нэгэнт гарсан хүмүүсийг бид нар буцааж татах болноор нь авчирах тэр нэг бодлогыг хэрэгжүүлдэг байх хэрэгтэй гэж журнал харж байгаа. Тэгэхээр хоёлаа өнөөдрийн дугаараараа яг хүмүүсийн айгүй ингэж мэддэг сэдвэлтэй яг одоо гадаад руу хүмүүс их яваад байна. Цалин муу байна. Тим учраас яваад байна гэдэг одоо сэдв байсан. Гэхдээ энийг илүү дэлгэрэнгүй статистик үзүүлэлтэн дээр жишээн дээр жишээ аваад бол тайлбарлалаа тий. Тэгэхээр сонсогчдод маань бас мөн сонирхолтой байсан байх гэж бодож байна. Тэгэхээр өнөөдрийн энэ подкастын зорилго нь магадгүй нөгөө одоо хүмүүс капиталын гарч байгаа орсгалыг одоо зөвхөн одоо сул талыг харах биш тий. Магадгүй нэг яаж эдийн засгийн үр ашигтай байлах уу гэдэг бас эрэг талаас нь хараад илүү одоо зөв шийдлийг гаргах бас боломжуудыг санааг бас өгөх юм болов уу гэж бодож хэлээ тий. Одоо хүмүүс гарсан хэдий ч тэр хүмүүс чинь мэдээж их орондоо хайртай байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй манай улсад ч гэсэндээ ингээд саяны Тайваны жишээтэй адилхан боломжийг нь олгох тийм шин шин одоо сайжруулалт өөрчлөлт хийчих юм бол тэр хүмүүс маань мэдээж эргээд зарим нь бол хүрээд ирнэ. Гарсан хүмүүс тэр чигтээ явчихаа гэсэн үг бол ерөөсөө бишээ. Манай орон одоо өөрчлөгдөх юм бол тэр хүмүүсээ буцааж авчрах боломжтой шүү гэдэг санааг бол хоёлаа өгөхийг зорьлоо шүү дээ тий. За энэ хүрээт хоёлаа өнөөдрийн подкаст өндөрлөе тий. Дараагийн подкастаар бас нэлээд гой сонирхолтой сэдв бэлдсэн байгаа. Тэрчлэрээ бас илүү дэлгэрэнгүй ярилцъя. Магадгүй сонсогч та бүхэнд манд одоо илүү одоо дэлгэрэнгүй уншиж танилцахыг хүссэн. Сонсмаар байгаа. Тий, сонсмаар байгаа сэдв байх юм бол бас ингээд чөлөөтэй илэрхийлээрэй. Тий, бид хоёр илүү сонирхолтой дугаар бэлтгэх үднээс. Бас хичээе. За сонсогч одоо баярлаа, баяртай. Баярлаа, баяртай.